За одоо шууд эхлэе. Эхлэе. Яаж байгаа вэ гэхээр энэ болохоор нөгөө нэг юу л та те нөгөө юу юм л та юу хичээлээ шиба юу хичээснэ мартчихсан. Энэ нөгөө юу юм л та тий та нар тайтлаас харсан баг. Тайтл эсвэл thumbnail аль нэг дээр тавьсан байгаа. Би энэ одоо киног үзснийхаа дараа энэ трейлер дээр реакшн хийсэн дээр реакшн хийн. Тэгэхээр нэлээд өөрчлөгдсөн баг. Би энэ 3 сарын өмнө реакшн хийсэн байна. Тэгээд тэрнээс хойш одоо ингэ үзсний дараах реакшн бол ингээд үзег байхдаа бас хэлсэн юмудаа бодоод жоохон хаа гэлт ч юм уу те. Тиймэрхэн болох байх гэж бодож ин за тэгээд үццгээе. За би өөрөө лайк тарсан байна. Уусаа багаар лайктай. За сайн бацаана. Оо маш сайн эдэт. За би удах гэж хэлчихлээ л да. Тий үнэн шүү. Энэ бол үнэн. Миний хүсэн хүлээж байсан киноны трейлер гарсан байна. Тийм ээ би үнээр хүсэн хүлээж байсан. Энэ бол үнэн ярьж байна. Уцаараа нэг үтсэн л дээ. Явсан гэсэн. Уцаараа нэг үтсэн. Гоё реакшн болно гэдэгт итгэлтэй. Нэрх гоё реакшн болоогүй хаа. Болоогүй санагдаж байна. Угаасаа бас миний нэлээд баг хөөцмжлүүд энийг би уусаа реактор нэх явахгүй юм билээ л дээ тэгтээ. Дуугийн сайн чангалаад. Би жоо дуугийн сайн чангалаад. Pacino and DiCaprio. Тэгтээ нэр Pacino DiCaprio үнэн хамт харж байгаагүй хаа тий. Тэгтээ яг энэ тоглол энэ кинон дээр бол Pacino нэг тийм том рол дээр биш юм билээ. Энэ кинон дээр Brad Pitt үнэхээр гайхалтайсэн шүү ёо. DiCaprio ч гэсэн амар сайн бас. DiCaprio-гийн зарим нэг хэсэг дээр ингээд инээд хүрж байгаа мөртлөөсөө бас ингээд нэг жоохон сайд болоод байгаа шиг нэг тийм мэдрэмжүүдийг DiCaprio-гийн зарим жүжиглэлтээс би амар авсан. Гурван леженд зүгээр нэг син дээр гарч штэ. Тэр ч үнэн шүү. Old School Columbia лого. Би яг кино эхэлж байгаад ахаад энийг харснаа. Ахаад бас яажсэн. Ахаад л damn Old School Columbia лого энийг үзчихсэн. Энийг үтсэн мөртлөөс ахаад яагаад ч юм энийг харангуут амар гоё санагдаад. Ой, энэ хэсэг гараагүй санагдаад тах юм. Яг энэ саяны киноны хэсэг гарсан болов уу? Scarface. Саяны тэгтээ тэр Scarface юу гараагүй л дээ. Үгүй хин Pacino-г ингэж байгаа хэсэг гарсан л та. Тэгтээ тэр буудаж байгаа хэсэг гараагүй санагдаад тах. За Тарантино хийдэг кино. Quentin Tarantino хайртай. Үнэ. Энэний дараагийн бичлэгээрээ Quentin Tarantino-гийн tier list-ийг оруулна гэж бодсон. Энэ дэр бээр худлаа ярьцаа. Энийг бид одоо оруулна заяа. Би бол Quentin Tarantino-гийн би одоо угаасаа хинт зориулахгүй зүгээр хамаагүй бичлэг юм. Жилдээ ядаж нэгээс хоёр удаа үздэг. Тэгээ бол намайг үзэх хүмүүс гарч ирэх л ах. Тэгтээ хамаагүй зүгээр хамаагүй бичлэг хийсэн. Margot Robbie 10 хүн үзсэн ч хамаагүй 50 20 үзсэн ч хамаагүй тэгэл бичлэг юм. Тийм болохоор үздэг хүмүүстээ баярлалтай шүү. Бас комент бичдэг хүмүүстээ хайртай шүү. Оо дуугийн аа. За тэгээд энэ кинон дэр Margot Robbie-гийн юу Margot Robbie айгу баг гарсан. Үгүй баг гарахын цаашаа нэх. За Margot Robbie нэх байж чадаагүй. Margot Robbie сайн ашиглаагүй гэх юм уу та. Оо энэ эмэгтэй надаа айгу таалагдсан. Үгүй зүгээр надаа амар кул санагдсан. Тэгтээ яг Bruce Lee-тэйсэг бүр амар фанисан. Bruce Lee үнэхээр фаны гаргасан байлээ. Bruce Lee. Би одоо энэ кинон дээр гарч байгаа Bruce Lee хэр бодтойг нь мэдгүй ч гэсэн ингээд
Брюслиг харж исэн үнцэг минь жоох өөрчлөгдсөн. Яг хууд тий нэртэй гэсэн. Саяны хэсэг бас гоёсэн. Карт Рассел Картаас бас маш жижигэн дүр. энэ киноны каст гэж нэрээ бүр амар каст. Уусаа Quentin Tarantino ийм амар кастгүй байна гэж юу ах вэ? Тийм дээ. Үслий задулж Brad Pitt. Каприо энэ дээр бас нэлээд фан. Гэтэ Brad Pitt ялч энэ киноны бүр гол юм болцсон бэл. Бүр гоё чимгэн болцсон бэлээ. Sharon Tate мэдгүй дээр нь жинхэнэ жүжигч шүү. I'm in the movie. You're in this? That's me. I play Miss Carlson. Sharon Tate-ийн тухай битгий хайгаараа заа энэ кино За үзсэн. энэ дээр би юм бэлээ. Та нар Sharon Tate-ийг мэдчихсэн дээр юм бэлээ. Sharon Tate болон Tate murder одоо Tate-ийн юг мэдчихвэл энэ кино та нарт илүү гоё. Энэ киноны одоо нэг сул тал гэх юм уу одоо юу гэх юм энэ процессуудыг мэдчихвэл илүү гоё болох юм бэлээ. Би болохоор та нарыг яач нь гэж бодсон. Гэтэ яг та нар тэрийг мэдсэн дээр юм бэлээ шүү зөө. Sharon Tate яаж өгсөн, юунаас болсон гэдгийг хайгаад үзээрэй зөө. Grimix-ийн бичлэгэн дээр бас хайлт ярьсан байсан. Гэхдээ Grimix нэг юм буруу хэлсэн байсан. Нөгөө нэг Charles Manson Sharon Tate-ийг алсан гэсэн байдаг. Яг үндэ Charles Manson алаагүй харин Manson-ы гэр бүл гэж тэр үед амар том тийм нэг cult бүлгэн байсан. Тэгээд тэр бүлгэмийн бүлгэмийнхаа 3 хүнд Sharon Tate-ийг амьдарч байсан тэр гэрт доторх бүх хүмүүсийг ал гэж тушаал одоо ингээд Charles Manson болохоор ингээд амар бүлгэмийнхэн амар тархины нугаагаад ингээд тэгдэг байсан. Тэгээд яагаад тэр байшин дээсэн хүмүүсийг ал гэсэн бэ гэж та нар бас гайхаж байгаа. Кинон дээр бас гарахгүй л дээ. Тэгэхээр энийг зүгээр мэдчихвэл зүгээр ах. Угс та нар кино үснийгаа дараа хайхыг хүсгэлээ. Тэгээд яасан бэ гэхээр энэ Charles Manson болохоор өмнө нь яг Sharon Tate болон Roman Polanski гэдэг алдартай бас кино найруулагч тэр хоёрын амьдарч исэн байранд өмнө бас партидж үтсэн. Тэгээд нэг тийм хөрөнгөтэй айл гэдгийг харсан. Тэгэнгуутаа тэр найзуудаараа ингээд өөрийнхөө бүлгэмийнхаа хүмүүсийг тэр гэрт очиж бүгдийг ал гэсэн нь болохоор яг алангуудаа ингээд харууд үйлцсэн юм шиг болгоод тэгээд ингээд race war Америкт үүсэх тийм зорилгоор ерөнхийдөө хийгээд тэгээд тэр нь үүндээ баригдаад тэгээ яатсан л та. Одоо бол насаараа шоронд хоригдож байгаа. Та нар спойлер дуулна шүү. Зүгээр Энэ кинонд энийг мэдчихсэн дэр юм бэл. шууд гарахгүй байх л та. Гэхдээ та нар спойлер дуулна. Чарли. Билээ. Charlie Manson. Charles Manson bro. Нилээн төстэй зэрэг. Charlie Manson-ыг мэдэх нэг нь бол мэдгүй нэг нь бас хэрвээ киногоо спойлер үзмээр байвал битгий хайгаарай. Яг уу та нар зүгээр хайх. За угаасаа би ярьсан юм чинь угаасаа тэгээ та нар үцснийхаа дээр ахаад хайхыг хүсэн заяа. Би нэг бас түр ярьсан. Яг зүгээр хэлжээ. Charlie Manson бол угаасаа их юм битгий ах. Цуврал алуурч одоо хүртэл амьд байдаг. Саяхан шоронд байхдаа өөрийнхөө фэнтэйг хурмайсан тийм алуурч амар харизматик тэгээд хүмүүсийг өөрөө хүн алдгүй ингээд тийм ээ. Зүг. Өөрөө хүн алдгүй зүгээр ийм охтуудыг өөртөө татж байгаа тэгээд тэднийг ингээд ер нь бол зүг. Гэтэ ямар их дундуур гацаж ирсэн бэ? Нэг гэр бүлгээд. Энэ реакшн миний болсноос өмнө ажгүй л болсон юм.
фрейминг юм уу? Пүү. Энд чинь нөгөө баг хүүхд жүжигчин, кид жүжигчин. Одоо хөшөрчээ. Энд тэгтээ Twilight дээр бас хөшөрсөн юмсэн тий. Алпчино, Роберт Anaro энэ дэр тоглолоо. Тэгсэн бол тоглоогүй. Яа би ахад үзгээр санагдчихлаа шиба. Nice. За. Баярлалаа. За комментүүд нарыг. Quentin Tarantino-д баярлалаа. Энэ гоё дуусч байгаа. Quentin Tarantino-д баярлалаа. За зин жахав. За тэгээд энэ кинон дээр өөр нэмж хэлэх юм байвал би өөрийнхөө нэг бодлоо хэлье. Хүмүүс энийг ерөөсө Тарантиногийн кино шиг биш байсан гэсэн. Миний хувьд бол бүр 100% Тарантино кино. Яагаад гэвэл хүмүүс ингээд Тарантиногийн кино гэхээр амар violent ингээд хүмүүс алсан тийм амар violent юмнуудыг Тарантино кино гэдэг байдаг. Гэхдээ тэр мэдээж Тарантиногийн нэг хэсэг л дээ. Гэхдээ та нар хэрвээ Тарантино киног үнэхээр үздэг бол Тарантиногийн киногийн хамгийн гол юм диалогууд гэдэг. Тийм нэг ямар нэгэн плоттой ямар ч хамааралгүй ингээд тийм pop culture ч юм уу ямар нэгэн юм ингээд ярьсан. Жишээлбэл Pulp Fiction-ээс санахад заяа одоо ингээд Jules хин хоёр лээ Vincent Vega хоёр яадаг штэ. Машин дотор явж байхдаа ингээд Францад бургерийг Big Mac-ийг Royal with cheese гэдэг мэдгээл нэг янз бүрийн юм ингээл ярьдэн штэ. Тим хэсэг энэ кинон дээр маш их гардаг. Тэгээд энэ бол маш Тарантино зүйл. За юу ч би загнаад байгаа маа. За энэ бол үнэхээр Тарантино зүйл. Тэгээд нэр намайг гараа баг хөдлөг гэсэн. Sorry үлзээ би гараа их хөдлөг. За тэгээд энэ бол маш Тарантино кино байсан. Тэгээд ер нь бол ихэнх хүмүүс таалагдана. Гэхдээ ингээд зарим хүмүүс таалагдахгүй байж магадгүй. Гэхдээ та нар энэ киног таалагдахгүй байгааг би ойлгож байна. Яагаад гэвэл энэ болсон процесс юмыг мэдхгүй хүмүүс үзвэл next таалагдахгүй цаашаа ер нь бол нэг хэрвээ үзээд нэг иймэрхүү сэтгэлдэлтэй байх байсан бол жоохон нэг иймэрхүү байх магадaltaй. Яагаад гэвэл юу болсныг мэдхгүй хүмүүс нь юм 3 дугаар third юу гэдэг лээ. Third act дээр ингээд амар их tension third act дээр үүсэх tension ингээд мэдрэхгүй байх магадaltaй. Тийм болохоор та нар энэ юу болохыг мэдсэн чигээр үзээрэй. За тэгээд юу болсон мэдээд үзээрэй. За тэгээд дундуур нь ганц хоёр хэрэггүй юм шиг хэсэг гарна. Гэхдээ яг үндэ тэр бол маш хэрэгтэй. Бүх хэсэг нь тийм ч хэрэгтэй биш гэсэн. За би мэдгүй би юу ярих гээд байгаа жоохон ярьчлаа. Толгоо жоохон тэгцлэх хэрэгтэй. За надад бол маш их таалагдсан заяа. За надад бол маш их таалагдсан. Тэгээ би угаас хоёр дахь үзнэ. Хоёр дахь эхний үзэл дээр таалагддаг хүмүүс хоёр дахь үзээрэй заяа. Анзаараагүй юмнуудыг бол бас анзаарах байх. За тэгээд энэ бол угаасаа Тарантиногийн кинонууд ихэнх нь тийм байд шүү дээ. Ингээд хоёр дахь, гурав дахь үзэлтээс бүр ингээд амар appreciate хийдэг. За тэгээд анх удаа Тарантино ахын киног театрт үзлээ маш баяртай байгаа. За тэгээд тэгсэн чим энэ сүүлийн кинонд болчихгүй гэж бас айж байна. Өөрөөс энэ сүүлийн кино байх магадaltaй гэсэн. Гэхдээ бас Star Trek-ийн киног хийж магадгүй гэж хэлсэн. За тэгээд энийг би заавал үзэж хэлье. Тэгээд мэдээч хэрэг классик Тарантино кино байсан шүү гэдгийг бас хэлэх. Хүмүүс маш өөр Тарантиногийн кино шиг биш байсан гэд яриадсан. Маш олон Тарантиногийн кинод маш олон юм жижиг тийм ч хэрэгтэй биш өөр партууд. Ялангуяа Pulp Fiction нэг бодвол ер нь л тиймэрхүү юмнууд байдаг. Энэ кинонд тиймэрхүү хэсгүүд зөндөө. Тэгээд third act нь бүр дэндүү
гоё юм. Энэ кино бүр та нарын бодож байгаас нэлээ фаны кино байсан. Гэхдээ яг expectation хит битгий хай тавиараа. Би бол яг юу expect хийснээ яг ингээд яг expect хийсэн юм а бүр ингээд авч чадсан байгаа болохоор надад бол маш сэтгэл хангалуун энэ киноноос би гарсан. За тэгээ дахиад үзхийг маш их хүсэж байна. Баярлалаа, баяртай.